Сайн байцгаана уу эрхэм хүнд үзэгчдээ. Бид өнөөдрийн хооны нэвтрүүлгээр 44 жилийн өмнө хийсэн Монголын уран сайхны Говийн нүдэн гэдэг киноны тухай ярилцах гэж байгаамаа. Ингээд манай нэвтрүүлгийн зочноор Монгол улсын Говийн баатар, ардын жүжигчин, та бүхний сайн танил, дуучин, бард үгийн зангадгаа хүрэлцэн ирээд байгаамаа. За сайн байна уу? Сайн байна уу? Сайхан амарч иж байна уу? Сайхан амарч чадахгүй. Урилга хүлээж авч ирсэнд баярлалаа. Тэгэхээр зангадаа үг юм аа. Энэ киночод би сая хэлдэг 44 жил болжээ. Сая би нааш ирж авахтаа бодож ирсэн чинь 44 жил гэж бас том хугацаа юм байна. Тийм ээ. Энэ чинь хугацаа шүү. Хугацаа шүү. Хугацаа юм байна. Хугацаа юм байна тий. Тэгээд энэ кинонд 44 жилийн өмнө одоо гаргаж тавьсан асуудал гэх юм уу тийм ээ. Энэ бол өнөөдөр ч гэсэн би хоож яраагүй гэж санаад байгаа. Гэхдээ яг үнэ шүү дээ. Одоо харин одоо би уран бүтээлчнийхээ хувьд зүгээр ингээд сэтгэл бодоод байхад 44 жилийн өмнө манай уран бүтээлчид, манай зохиолч яруу найрагчид, зохиолчд мэн одоо энэ сэдвийг сөхөж хөндөж байсан байж шүү дээ. Тэг чи өнөөдөр хүн төрөлхтний өмнө одоо байгаль их дэлхийг хамгаалыг одоо тэрнээс сэргэмжлийн элдв одоо байгалийн одоо шатамхаа хэхийн энтриг одоо зогсоой барийн энтер гэд ингэж байх чинь бид монголчууд 44 жилийн өмнө энэ сэдвийг одоо сэдэж байсан байж та манай эрдэмтэд юу хийх ёстой гэж ингэж сэжээс их сайхан сэдв. Үнэн юм тий. Энэ чинь ийм угшилтай л даа хөө. 70-аад оны ихээр Эрдэнэ гой Баян бүрд гэж их гоё дууж бичсэн. Чи уншсан байх тий. Цог сэтгүүлд гарсан. Тэгээ тэр туужуул бол яг одоо би тэр өнөөдөр ярьж байгаа энэ өнөөдрийн хүн төрөлхтний өмнө тулгараад байгаа одоо гамшигын нэгэлдээ харахгүй орчин үеийн хүрээлж байгаа орчин маань сонирх гэдэг юм тийм ээ. Энийг хөндөд тавьсан баг. Тэгээ энэгээр кино хийя гэдэг ингээд соёлын яам санал тавиад ингээд энд яхад бол тэр үднээс уусаад хүлээж авахгүйсэн байхгүй. Юу одоо тэр арга Европ хэл зөнж байгаа биз? Монголд ч одоо ийм сайхан хаа байсан юм бэ? Наад чи хэн тэрэгтэй гэж хэлсэн байхгүй юу? Тэгэхээр зэрэг Эрдэнэгаа бол тэрийг үнэхээр мэдэрч харж бичсэн байгаа юм тийм ээ. Тийм болно шүү гэж тийм ээ. Тийм учраас өнөөдөр иртгэн одоо юу яа? Зохицуулъя, ойлгоё тийм ээ. Гэдгийг ингэсэн. Тэгээ эн чинь их сонь юм. Кино бүтсэн төөх бол би зүгээр чи мэдэндээ гэхдээ яг эргээд дурсъя. Эрдэнэ говь дээр зохиолын хамтарч бичсэн. Тэгээд Эрдэнэ говь дээр зохиол бичгийн төлөө яасан мэхлээ зэрэг говьор томжилт аваад 14 хоног явсаа. Говь алтад очиж байгаа. Говь алтаагаар явлаа, өмнө говьор явлаа. Тэгээд говь алтай дээр очих чинь хоёр одоо сайхан хөдөлмөрийн баатар байсан. Додоо хөвгөө, нэг нь чулуунгоо хоёр, халиуны додоо хөвгөө, бигрийн чулуунгоо. Тэр хоёр чинь бол говьдоо ерөөсөө баахан гимсний мод тарьчихсан бүр хатчин гоё болгосон дээ чинь тийм бай одоо бол байхгүй ч одоо харамсалмар тийм ээ. Тэгээд тэр энтер дээр чинь очиод ингээд одоо хот амдаа судалж явам л да. Үзээ яриулаад ингэж байгаа тайширт одоо хөгөө ирдсэн байсан. Халиуныг сайхан болгоод хөдөлмөрийн баатар аваад тэгээд тайшир сумын ажил унтчихад тайширгой явахтайхаа тайшрын сум нэгдлийн дараагаар одоо хөгөө ирээд тэнд байж хат метр өгсөн байх. Тэнд 14 хоног метр суу зохиол өгсөн. Тийм учраас энэ дээр бичсэн зохиолын асуудал бол би яагаад яриад байгаа вэ зэрэг яг нүдээр харж биеэр мэдэрсэн юм байж байгаа байхгүй тийм. Тамаа чсэн зурган дээр очих чинь чагаа алдаад авсан. Тэгсэн. Тэр гоё юмуд чинь яг амьдрал байж байгаа тийм. Тийм өөр хэлэх юм бол бид нар бодож олоогүй, шинээр хийгээгүй. Тэгэхээр уран бүтээлчдийн хажуугаар манай энэ одоо энэ нэгдлийн дарга нар энэ том юутай сууч нь бол бас манддаг байсан бай тийм. Говийг одоо цөлжилтөөс хамгаалъя тийм үү? Ургамал тари, жимсгэн тари тийм ээ. Тэрийг нэнд эхлэе. Тэгээ тэр усууд гайхаад идэг байсан шүү дээ. Одоо хууга чулуунгоо хийн чинь нэгдэл дээр ингээд нөгөө газрын өөд ингээд шууд татаад усыг газрын өөд урсуулсан байгаа тийм. Яг урс тийм хэлээ тийм. Тийм. Тэр тодоод байхгүйсэн байхгүй. Тийм юм хийж ийсэн байгаа. Тэр мундаг байгаа шүү. Тэгээ одоо ингээд эргээ харахад зэрэг бол надад их л харамсалтай санагдав юм. Бүгд тэр байхгүй тийм. Тэгээд тэр хоёр чулуунгой хангой одоо хөвгөө хийн чинь юунаас бол тэр чиг жимсээ хураагаад тэндээ боловсруулаад арийн хийн хамаг юм хийн тэр хотод тавьчих зарна. Тэгээ санаж жимсгэн зарж байсан ликор хийж данд гардаг байх. Одоо энийг яах юм бол үнэмшихгүй. Тийм. Тэгэхээр зэрэг мундаг байсан байх юм шүү. Тийм. Яг үнэн. Тийм. Энд чинь одоо байгаль орчинтойгоо харьцаж байгаа. Их нутгийн одоо хамгаалах гэж хэлгээ тайшаа юм зүгээр их нутагтаа амьдрах боломжийг гаргаж өгч ийсэн юм мундаг сайхан хүмүүс байсан байна тийм ээ.
гэж бодож байна юм тийм. Тэг хүлээмжшэрлэг баг байж одоо үнэн одоо тэр ерэн тэгээд сэдв эрдэнэ гон тэр бол одоо их агуу улсууд байж л дээ. Энэ одоо ингээд юмыг сэтгэж бодож чаддаг. 50 60 100 жилийн дараа юу болох вэ гэдгийг мэдчихсэн байж тийм. Одоо тэгээд одоо харалда. Одоо дэлхийд даяар одоо энэ экологи гэж одоо зөв бөө юм болж шүү дээ. Газар сайгуул одоо хамгаалъя, тарж ургуулъя, элсэн цөлийг чинь ашиглая гэж ил байна. Одоо тэгээд ингээд хүн бүхний хүчин чарматал одоо энэ зүг рүү хандсан өнөө үед энэ байгалийн сэдвтэй ийм кино их юугаа юу яасан ийм одоо алтан үеийнхний одоо хийсэн тэр бүтээлүүд чинь одоо бас эргээд энэ залуу үеийнхэнд сургамж мэдүүлэг санамж дохио өгч байгаа хин илэрхийлэл гэж бодож шүү дээ одоо энэ ч дээ. Гэхдээ одоо ятагж бодсон юм л да бид нар бол тийм ээ. Тэгээ эрдэнэ гой бол бид хоёр ингээ зохиол бичиж ирэхэд би түн чамд хэллээ тэгээ өө яал дэмий нээзээ Монгол юм болоо билээ одоо шигтэйхэн сайхан байна гэж хэлсэн л доо. Гэтэл өнөөдөр Монголын юу болчиход байгааг одоо бид нар бүгд харж байна тийм бид. Тэр алга сөөн газар маань яаж сүйрч үүсэж байна уу тийм үү? Ус байхгүй, агаар байхгүй, газар одоо хортой. Цөлжилт одоо ямар баянстай явагдаж байна даа тийм ээ. Тэгээ тэр үед чинь бол ингээд энэ юуны галбын говийн тэрээр ингээд явах чинь бол дотор нь галбын говийн заган дотор ингээд тэмээ бэлчиж явахад тэмээ харагддаг зөвхөн хоёр бүхэн ингээд харагддаг байсан шүү дээ. Тэгэхээр одоо байхгүй яа гэдэг. Энд ургамал байсан, энд ийм байсан гэхэд хүн юмшихгүй болсон шүү дээ. Ийм л болж байна. Тэгэхээр энийг чинь бол одоо хамаагүй ингээд сүйдэх юм болёо тийм ээ. Одоо нэг тийм одоо юу гэх юм эцэг ихийн хайр гэж хэлэх нэгэ хайшаа юм гэдэг юм нэг элгэн юугаар одоо ингэж нутагтай хандъя гэдэг проблемыг чинь тэр үед бид тавьж ирсэн тийм. Тэгэхээр он бүтээлийн тухай одоо яг хоёул орж яа гэж бодож байгаа. Зүгээр энэ киноны гол дүрд бол одоо би ингэж бодоход бол манай үнэхээр одоо сайхан жүжигчдийг та нарын хэлэх гэж байгаа юм тийм ээ. Батнасан гол дүр л дээ. Манай киноны Жамсранжийн тоглосон. Жамсранжийн өөрөө бичсэн байгаа юм. Тэр нэг миний аз жаргал миний уйдах хүнийг гэдэг дурсамжийн ном биш үү? Тэнд жонсон байх. Миний одоо энэ кинонд тоглосон хамгийн олон дүрүүд дотроос миний хамгийн хайртай дүр бол Говийн нүдэн киноны Батнасан бичсэн байх. Зарим нэг эзэмшлийн дунд говь байгалийн үүднээс дахин сэрэх сандарсан геологийн тогтолцоом гэсэн зүйл байсан. Одоо ч гэсэн байгаа. Тэгэхээр зэрэг сэтгэлд нь байсан байна юм. Байсан тийм. Миний нэг ажлаахан болчлоо доо гэж бодсон юм шиг байгаа юм тий. Тэгээд зүгээр тунгалаг одоо бол надтай уулзахтаа хэлдэг байхгүй. Би ерөөсөө энэ кинонд их азмуутай нэгэ гэдэг чинь. Миний тоглосон хоёр кино ерөөс хоёул байхгүй болсон. Бүр ингээ хэрчүүлээд дууссан гэж. Нэг нь нөгөө борын тухай. Баатар борын тухай кино. Дичи бод танидах эцэг болоод би бас. Нөгөөх нь манай энэ кино. Бас юу ч болсон. Манай энэ кино юу ч болсны учир бол зангатай их сонин. Эн чинь Эрдэнэ говийн тэрийн зохиол бол хоёр ангитай киноны зохиол байлаа. Тэргүүн анги хот гэж нэртэй. Дэд анги говь гэж нэртэй. Ингээд одоо говийн нүдэн гэсэн нэг ерөнхий малгайтай ийм кино 15 бүлэг. За ийм кино баггүй. Тэгээ энэ чинь бол соёлын яамны уран сайхны зөвлөл кино үлдэх уран сайхны зөвлөлийн тэр үзээд их сайшаасаа бидний чинь одоо сэтгэл хөөргөж өгсөн л да сайхан кино болсон байна, сайн тоглосон байна ингээд яриад. Тэгээд байж хэд хоногийн дараагаар соёлын яамны холлыг үзэж байна. Соёлын яамны холлыг үзээд тэнд юу гэж хэлсэн бэхээр би одоо хүний нэр хэлэхэ байли. Чи бол намайг хэлэхэд л мэднэ. Тэр үед байсан соёлын яамны сайд тэгж байгаа маа. Гэхдээ энэ кино одоо өнөөдөр юу хэлээд байгаа юм бэ? Эрдэмтэн хүн тийм үү? Өөрийнхөө ажлын төлөө одоо хөдөө явж байгаа тийм үү? Тэрнээс ажлаас болж одоо гэр бүл саринж боторч гэж хэлэх гэж байгаа юм уу? Эрдэмтэд одоо нэгнийхээ гэр бүлийг өмүүлээд явдаг гэж хэлж байгаа юм уу? Чин Жансан чой гэдэг одоо чиний тоглосон тийм Батнасан бол та хоёр нэг ийм хөрөлнгийн эрдэмтэд тийм ээ Батнасан бол өөрийнхөө цаасан дээр бичсэн баталсан доктор хамгаалсан ажлаа амьдралд одоо баталгаажуулъя буй болгоё амьдралд нэвтрүүлъя юм л гэж хөдөө явж байгаа хүн тийм ээ тэр говьд лээсэн цөлд очиод юм тариал ус татаал тийм ээ чиний Жансан чой чинь болохоор зэрэг бол хотод суугаад байгаа
Тийм ээ. Одоо нэг таслагааны ярьдаг тийм ээ. Тийм. Энэ хоёрын хоорондын зөрчил хоёр найз. Тэгсэн мөртөө ертөнцийг хоёр өөр хардаг. Тийм ээ. Эсвэл бас надад нэг зорилго байна шүү дээ. Мэдэхгүй дээ хөөе. Чи ер нь юу бодож ямар юм төгөл алдаж байгаа. Говийн судлалын төв байгуулъя гэдэг занал чинь зөв юм биз. Монголын туршлага гэж үзүүлж ярих юмтай байна гэдэг чинь зөв. Тэгэхээр энэ юмныг харж чад тэр хэмзгэлсэн байхгүй юу? Би өөрөө Эрдэнтийн хоо. Та нар одоо Эрдэнтийг ингэж харуул болохгүй. Тэгээд тэр чинь нөгөө манай киноны чинь гол одоо уран сайхны гэх юм уу хүнийг татах тэр юу нь бол уран сайхны дүрээр л хүрдгийг юм тийм ээ. Тэгээд зэрэг Батнасан, Жансан Чой, Ариуна гэж манай тунгалгийн тоглосон. Жансан Чойгийн хоёрын дунд байгаа тийм ээ. Одоо Батнасангийн авгаан л да. Энэ гурвын одоо тэр хувийн амьдралаасаа юунд ажилдаа нөхөртөө найзтай хандаж байгаа хандлага энэ бүхнээр л одоо илэрч киноны гол одоо амийн сүнс үзэгчдийг татах юу бол тэр байсан байхгүй. Тэгээ тэр байх болгоч. Одоо манай кино тийм шүү. Тэгээ өнөө нэг тэгээ байж утан тэгж хааж байгаа жаргал гээд нэг хөөхөн дөр байдаг тийм ээ. Батнасангийн тэнд очиход нь цэцэрлэгч охин тий. Тэр охиныг их сайхан тоглосон хөрх их улгийн тэргүүч нарийн бичэн дараасан готтой охин инк долгор гэж. Тэгээд ангаахын дээд сургуулийн 2 дугаар курсаа гэдэг юм байсан. Тэгээд тэр охин бол Батнасан хараад хайлдаг, өрөвддөг, тусалдаг тийм ээ. Тэгээд чинь нэг үний одоо хайр дурлал гэж хэлэхэд хаашаа зүгээр нэг хүн хүнээ одоо хөндөж байгаа юм уу? Хүн хүнээ хайрлж байгаа тийм хайр тийм ээ. Ийм юм байж байгаа байхгүй. Тэгээ энийг ч бүгд байхгүй болгоцсон байхгүй. Тэр нэг жоохон хүүхэд одоо яагаад байгаа тэр нэг том Эрдэнтийн хүнийг одоо эргүүлж байгаа юм уу яагаад ч юм уу энэ тэр. Тэгээ өөрөөр нь миний Эрдэнэ гоё тэрийн зохиол ингээ бот усэрсэн байхгүй. Тэгээ одоо бол кино харахад жоохон тийм жижигхэн шигдгэнүүд маягийн юм зохилдож байгаа болохоос биш. Нөгөө гоё дарамт төргийн шугам одоо жүжигчдийн маань тоглож гаргаж ирсэн тэр гоё тоглолтод бүгд байна. Тэр бол хайрын л байгаа юм шүү дээ. Ийм зовлонг бол манай кино үзсэн байхгүй. Миний одоо нэг 24 5 уран сайхны киноноос хамгийн их зовлон үзэж дэлгэцэнд гарсан кино бол энэ байхгүй. Би одоо үзэхээр үзэх дургүй байхгүй. Хар нүдэн хөлнөс гарна. Чамд бол үзэхлээр зэрэг яг бас нийлэлэг хэсгүүд хасагдсал да чиний тоглолттой хэсгүүд. Тэр яг тэр жамсранжуу хэн тунгалаг энэ төр бол жинхэнэ одоо жинхэнэ нэг тийм уран бүтээлч улсууд хандлагатай байсан шүү. Жинхэнэ уран бүтээлч хандлагатай байсан. Тэг чи би чинь яг зөв тайзны уран бүтээлч. Би бол одоо зүгээр гүйцэтгэгч уран бүтээлч учраас тэр чи кинонд бас тоглоход чи тэр чи уран чадвар. Тэр хоёрын нөлөөлөл над их нөлөөлсөн л дээ. Тэр хоёр чи хоёлаа одоо мэрэгжлийн дараамын жүжиг. Вот мэрэгжлийн усууд чинь мэрэгч цэвэр одоо мэрэгжлийн дараамын усууд тэр чинь тэр дүүрдэн одоо уусаж орж байгаа тэр байдал тэр алхаа гიშгэ тэр үйл хөдлөлөө хийлж байгаа бүдгэр одоо яг бүр үнэмшлийг бүр дээд зэрэгтэй хүртэл хийлгэж байгаа гэдэг чинь. Тэгээ кинондараа их сайхан гардаг шүү дээ. Одоо 90 тэгээ тийм сайхан шигтгэрүүдийг одоо ингээд цөөргөл хасаад ингээд яахтай зэрэг киноны утга санаа бас зохимжбайгаараа илэрх хийлгэж чадахгүй байгаа юм л да. Чадахгүй байгаа юм л да. Тэгээд уг кино хэрвээ тэр хэвээрээ ингээд гаргасан болвол хүнд их юм бодогдуулах байсан. Их санаа өгөх байсан. Чи ийм байж гэн чи өнөөдөр тэгтэл их дэлхийг хамгаалах одоо өнөөдөр Монгол орны чинь баг 70-80% одоо цөлжилт болж байгаа нэтэргээл газар сайгүй шуугаад байдаг. Тий. Тэг чинь энийг чинь 40 хэдэн жилийн 44 5 жилийн өмнө ийм болж болох юм шиг магадгүй юм шиг байж шүү гэдгийг л манай та нар одоо Эрдэнэгаа та хоёр одоо бас анхааруулж дохоо өгч ирсэн байж шүү. Санаанууд өгч ирсэн байж шүү. Тийм сая хэлдэг үнэндээ хамтран тоглогч гэдэг бол тийм үедээ ямар ч үед бол бие биендээ төшиг болж явдаг. Тэнийг аваад явдаг. Тийм ээ энэ бол тэр талаар бол тэгээд хэн битрийн Батнасан битрийн тэр маргалдаж байгаа хоёр нь Гэхдээ эрдэмийн үүднээс үү, аль сэтгэлийн үүднээс үү гэдэг нь заримдаа мэдэгдэхэж байж. 10 жилийн өмнө чи давс нурыг ашиглах санал дэвшүүлэхдээ алсын харж яндаг байсан. Давс нур яг хэдэн жил ашиглаа өгч шүү дээ. Говийн судлалын төв байгуулах ихтэй би ойрын бодоод л тавьсан. Тэрний норм цагуурын хэдэн сайн станц барьсан дээр гэвэл чи гомдох үү дээ. Үний шүү Батнасан.
Тэр чинь онлын талаас одоо хоёулаа эрдэмтэн. Хоёулаа эрдэмтэн. А нэг нь яг юунаасаа таслагааны эрдэмтэн ном бичээл одоо тэрнийг хэвлүүлээл одоо тэгээд тэр үүргээ гүйцэтгэж байдаг. А нөгөөх нь хамгаалсан эрдмийнхэн зэрэглэлийг одоо юу жинхэнэ газрын хөрсөн дээр буулгах, амьдралд буулгах. Тэрний төлөөл ингээд энд амьдралын тэмцэлтэй явагдаж байгаа нь энэ л дээ. Наадах чи өнөөдөр ч гэсэн яг л байгаа шүү дээ. Одоо өнөөдөр ч яриад байгаа шүү дээ. Ерөөсөө одоо энэ хөдөө аж ахуй янз бүрийн юм чинь эрдэмтдтэй хавыг сонсё. Тийм ээ. Эрдэмтэд юу гэж хэлж ирвэ? Амьдрал дээр энэ нь яаж буух нь вэ гэдэг өнөөдөр яриад байгаа шүү дээ. Тийм байгаа үү? Тийм. Яг чи наадах чи яг л байгаа юм. Тийм яг л байна л дөө. Тийм. Тэр үед бол яг зүгээр би одоо чамаас хэлэхээр саналаа зүгээр та хоёрын тэр батнасан одоо жамсранж та хоёрын тэр нэг хоёрынхаа өөр өөрснийхөө үзэл бодлыг хамгаалаад нэг ярьдаг хэсэг байдаг шүү тийм ээ. Тэр Жансан чогийн чиний одоо ямар хэрэг байна чи одоо ингээд номоо бичээд инглээ. Гэхдээ тэр хөдөө очиж газар хох тэр мод суулгах чи чиний ажил биш шүү дээ гэж хэлдэг байгаа юм ээ. Бид нар энэ чинь ийм гэдгийг гаргаад өглөө шүү дээ гэх тийм ээ. А гэтэл нөгөө хүн болохоор зэрэггүй энэ яг амьдрал болгоо юу үзье л да аль нь болсон ажил болохгүй тийм ээ. Тийм. Тэр үеийг бол чамд ямар санагдчихсэн юм тэр хоёр эрдэнтний маргадаг Жансан чой Батнасан хоёр Жансан чой та хоёрын тэр үе ихтэй болсон гэсгээ. Тийм. Тэр ч одоо тэгээд л нэг нь одоо амьдрал дээр баталгаажуулж харуулах гээд байдаг. А нөгөөх нь нэгэнд батлагдаад гаргацсан юмыг гүчээ цаг алдаж одоо тэгж явах ямар шаардлага байгаа. Энэ төр гэсэн тэгэл чиний бичсэн ном ч нэ баталсан юу ч нэ байж. Тэг энийг одоо яах юм чи тэг. Тэг хийдэг улсууд нь хийдэг юм байгаа үст тэр. Тийм. Тэр л марга хандлагатай үгүй. Тийм. Одоо эргээд бодохдоо үгүй зангадаа би баяр хэлдгийн зүгээр энэ кинон дээр их олон сайхан том уран бүтээлчд гэж бодоход ажилласан байна. Чи одоо хөлбийн зохиолч мөрдөрж байгаа тийм ээ. Тийм. Эрдэнэгаа түрүү хэллээ доожин тийм ээ. Тийм. Манай энэ киноны редакторч нь бол Сормоны шинж дор байсан шүү дээ. Тийм. Манай шагналт ардын өрн зохиолч тийм ээ. Тэгэд үнэхээр том уран бүтээлч тийм. Зүгээр та хэдээс та гурваас гадна гэдэг ингээд жүжигчтэй би сая орныгээ бодсон ч биш гомсрөнгөө тийм ээ. Манай тэрийн Баатар ардын шин гомбжин гомсрөнгөө тийм ээ. Батнасангийн сэдвийн талаар энэ жил дахиж ярилцъя гэсэн. Сэдвийн хувьд үнэхээр сони шүү. Тэг хүрээ эдний хэлгийн хүйлийн захирал. Тийм. Ингээд ярьдаг гэсэгтэй их гоё дуулсан. Энэ мэтлэнгээр сайхан том тэр оператор одоо тэр оператор зураач тийм байхгүй. Үнэхээр Монголын уран сайхны кинонд ажилласан хоёр том операторын кинонд ажилласан байгаа. Би одоо дотор баярлж байгаа. Манай Баатар гэсэн сайхан оператор байсан. Их түргэн гэрэл тавина, жигтэйгэн түргэн ажиллана. Жүжигчд дээрээс бол цаад болохгүй. Нөгөөх нь ташгалсан гэж. Санжаагийн ташгалсан гэж. Тэр хоёрын арга барилыг сонин. Нэг нь жигтэйгэн түргэн нөгөөх нь их удаан. Ташгалсан ярахгүй. Ингэж их фундаментал юм тавьж байгаа давам. Тэгээ тэр хоёр чинь тийм хоёр эсрэг арга барилтай мөртөн энэ кинонд бол их сайхан хамтарч идэл чадсан байгаа юм тийм ээ. Тэчээс Бямбаг юм нэлээ. Бямбаг бол одоо манай амгалангийн Бямбаг сайхан зураач байсан. Одоо хөдөө Бямбаг чинь их олон сайхан Храс барьсан шүү дээ. Тэр говид барьсан, энэ өөр ханга айн бүрдэнд барьсан. Тэгээд дотор павильонууд та нарын тэр юмнууд бүгдээрийг л Бямбагийн юу шүү. Их уран бүтээл сэтгэлгээтэй тийм сайхан зураач байсан байгаа юм. Би зүгээр сони мэри сая энэ киног тэр нэг холлыг үзэхэд хэн ирсэн юм аа. Манай Дамдын сурангүй, Бэлгийн Дамдын сурангүй. За. Тэгээд энэ киноны хөгжим байж төмөр дөрж байгаа гэсэн байхгүй юу. Гэхдээ жигээ ерөөсөө энэ кино бүхэн дээр л ингээл нэг оркестр нүргэлээл бүтэн состав суучхаал. Ингээд яг энэний хоёулаа тийм хөнгөн хөгжмийн хэлбэрээр бичвэл яахав гэж. Тэг би тгий гэсэн байхгүй. Тэгээд мөр дочвоо тэгж битсэн. Бүтэн составаар филармонд тэнд байхгүй. Тэгсэн чинь Дамдын сурангүй тэр хаалж энэ хөгжмийн хэн битсэн юм. Мөр дөрж байгаа. Энэ мөр дөрж ингээд тоглох болоогүй. Энэ гудамжны хөгжмийг дэлгэцэн давчирч мөрдөж бичсэн байна. Энэ болохгүй гэж байгаа юм. Тэгээ энэ үний хөгжмийн солиулнаа гэх. Тэгээ сүлд нь мөрдөрж байгаа юу гэж яана садуулчих. Сая хэллээ би. Тэгж яана гэсэн. Хэн тэгж вэ? Дамдын сурангүй тэгж би үнэн юм чи яав дээ. Гэсэн мөрдөрж байгаа байхгүй хариулсан. Дамдын сүрэнд би киноны хөгжим яаж бичдгийг зааж өгнө гэсэн. Хоёр том авраг амт тийм манай хөгжмийн урлагийн хоёр ноён моргил. Тэгээ сүүлд нь дахиж үзэхэд нь би мөрдөж байгаа
хэлсэн байхгүй. За та байна шүү. Тэгээд дараагийн үзэгдээ мөрд ойж байгаа ирлээ. Гэсэн намны сургуулийн сууж байгаа. Юу ч нийслээ. Юу ч хэлээгүй. Хүчмээ тухай. Сайн анжиэгүй муу ч гээгүй юу дуураагүй. Цоёогоо. Би чамайсаа ялэгтэр гэнтхэн бодлоо. Иймэрхүү энэ төр юм бол гарч ирсэн. Тэгтээ бол манай хөгжмийн киноны хөгжмийг бол уран дээр үзсэн бусад улсууд бол харин сонин шийдсэн байна. Тэр юм бүхэн дээр нэрээс нэг оркестр дугаард шийд болдог уснуудын яг хүний дотоод ертөнд сэтгэлийн юу гаргахад бол энэ хөнгөн юмнууд чинь их зүгээр байна гэж хэлжсэн байхгүй. Тэрэнд мөрд ойж байгаа тийм мундаг шийдэл гаргаж бүрэн хэмжээний 2 ангитай киноны хөгжмийг дэгэж лам хөгжмөр хийсэн байхгүй. Хөнгө хөгжмөр. Бас том зориг тий. Тэгэлгүй байх үү шүү. Тий. Тэр киноны хөгжим хийнэ гэдэг чинь тэр чинь мэрэгжлийн одоо тийм агуулсууд дэрийг чинь хийсэн байж тээ. Тэгээ тэгчсэн тэр уран сайхныхаа үйл ажиллагааг тэр хөгжмөөрөө дамжуулж бас хүний сэтгэл санаанд хүргэж байгаа гэж чинь. Тэр чинь одоо хамгийн гол нь зөв чинь үг ярианы үйл ажиллагаа хөдлөлөөс гадна тэрний чинь цаана хөгжмийн үйл хөдлөл аялгүй явна гэдэг чинь тэрий чинь авцалтайг нь улам тэгж яаж өгч байгаа. Тэрийг л мордож байгаа тэг сэтгсэн байгаа шүү дээ. Хүний дотоод дөрн сэтгэлийн имийг ингээд нүргэлээд байсан дөрвөл тийм ээ. Яг юугаар хэлхий гэж. Тийм ээ. Сайх. Монгол том шийдэл. Би энийг мордож байгаа агуу том зориг их гоё уран бүтээлийн эрэл гэж боддог байхгүй юу? Тэ. Ийм. Тэгээ ингээд яриад байх юм бол өмнөхөр том уран бүтээлчдийн тухай одоо их ярих юм их байна. Одоо жүжигчдэг хэтэл чи одоо хүрлээ. Манай чон хүрл. Чин сайхан жүжигчин тийм залуугаараа борхон болсон. Тий, тэгээд эр чин нөгөө Батнасангийн найз яруу найрагч Бодхүү гэдэг. Бодхүү тийм. Зууч аваад үдэг нөгөө. Тэр бол наачин гоё орол. Тэр хин манай Жамсрын номонд бичсэн байсан л да. Хүрлээ бол үнэхээр мундаг тоглосон. Би хэрэг дээр дөрийг тоглосон би хүрлээ шиг гаргаж чадахгүй байсан гэж Жамсранжууд гэж номондоо бичсэн байгаа. Тэгэхээр дэр бол Жамсранжууд одоо хамтран тоглогчийн хувьд бас л тэгж харагдаж л байсан юм ээ. Би чиний хойноос очино. Тэгээд нарлаг говийн тэнгэрээс найргийн онгод гуйж насныхаа бүтээлийг тэгээд цааш тойрвна. Өөрт нь бодогдуулж, өөрт нь юм санагдуулж, өөрийн зоригжуулж байсан байхгүй дээ. Дүрэн гаргахад нь өшөө тэр юм чинь. Тийм юм байна. Угаасаа дүрдээ ордог жүжигчин шүү дээ, Жамсран жүжигчин. Мундаг жүжигчин угаасаа тэр чинь дотортой. Тий, их мундаг. Тэр чинь нүд тунгалаг тэр хоёр битгий төрөй яриад байсан шүү дээ. Тунгалаг Жамсран хоёр чинь мэрэгжлийн боловсралтай улсууд мэрэгжлийн талаас тэд чинь тэр хүмүүд хандлага дараам талаас ханддаг учраас тэр чинь хүний сэтгэл оч буухтай хүчтэй бууж байгаа юм л да. Үний юм аа. Нэгдүгээр дараамын мэрэгжлийн, хоёрдугаар аль нь вэ штэ. Их гний яриад байгаа энэ үнэн сэтгэлээсээ ханддаг. Тий. Уран тийм ээ? Тий. Ирж хайж. Энэ чи бас одоо бол хорчод байгаа юм шүү. Тийм ээ. Хин тунгалагч нь бол нөгөө бүх холбоотын кино урлагийн дээд сургуулийг надтай хамт параллел ангид байсан юм бид хоёр. Би найруулагч ангид тунгалаг жүжигчний ангид өгсөн байхгүй. Тунгалагийн багч нь бол мундаг хүн шүү дээ. Манай одоо Сүхбаатар киноны Сүхбаатар тоглосон ардын жүжигчин Лев Свердлэн. Свердлэн гоё шав шүү дээ. Баазар байна. Тэгэлгүй яа. Мундаг. Тэгээ одоо би чинь тэр үед тунгалаг тэр бас Свердлэнгоос Сүхбаатар киноны тухай асуудаг байсан. Тэгэхэд бол манай тэр цагааны цэгмэд дугай, цэрэндийн дугай хоёрыг бол Эренцэн аргаг ураг бол Свердлэнго ярьдаг байсан шүү дээ. Үнэхээр агуу асуудаг. Яг одоо чиний хэлж байгаа тэр ингээ хамтраа тоглоход бол асар их өгөөчтэй. Ийм сайхан жүжигчтэй байсан. Монголын миний хамт тоглосон жүжигчтэй гэж тунгалаг тэр Свердлэнго ярьж байсан байхгүй. Тэгээ тунгалаг бол бас том хүний шав байсан байгаа биз? Тийм бай том хүн. Тий. Свердлийн гоо, Лев Свердлийн гоо. 5 жил Свердлийн ангид суралж төгссөн. Тий, киноны жүжигчний. Тэгээ киноны жүжигчний анхны
одоо диплом тажигч юм бол тунгадаг байгаа шүү. Тийм байх шүү. Тийм байгаа. Тийм байна. Сувда тунгадаг хоёр хоёулаа бүх холбооны хөнөөрлийн дээд нэгэн төгсөлтөд хоёуланд нь одоо том багш нар оногдсон. Сувдагийн багш нь Баабжигэн. Баабжигэн. Тэгээ манайханд бол бас л хувь заяаны ивэл байсан л байна манай оюутнууд тийм ээ тэр үеийн оюутнуудад. Ингэж боддог тийм. Одоо чиний хувьд бол нэ шүү дээ одоо чамаас ингээд асуувал ер нь одоо хэцүү хэсгүүд гэх юм бол энэ кинонд одоо чамд эргээд бодоход тэр үед юу байсан бэ? Нэг өөрийнхөө ингэж хэтлээ зэрэг одоо би хажуунаас нүг хэлбэгч байсан юм уу? Одоо нэг юу байдаг нэг хүнд нэг хэсэг байдаг шүү дээ тийм. Дуулах ч гэсэн адилхан тийм ээ. Тий. Партн дээр чи ингээд нэг тэр чинь дуулах ингээд тайзан дээр жүжиглэх киноны экран дээр юу харах хэцүү л дээ. Тэр чинь хоёр өөр л дээ. Тийм л дээ. Өөр л дээ. Тэгэд хин жамсаржууд тунгалаг тэр хүрлээ энтрийг би хардаг байсан л дээ. Тэдний ер нь өгөө аваа ер яаж өгөлцөж авалцаж яаж вэ тэр тэднээс чинь их хардаг. Тэгээд тэр хуралдаар би хин бид нар ч ингээд тэр маргалдаж байгаа энэ тэр жамсаржууд чи юу өгөө над өгч байгаа би тэрийг чинь авч байгаа энэ тэр өгөө аваагийн юундар л их анхаарал хандуулдаг байсан те тунгалаг энэ тэр дээр гол юм тэндээс л авна. Тэгэл байгаа. Тэндээсээ л одоо санаагаа аван тэн дээр дүрэн баяжуулах гэж хөдөлгөөнөө яаж хийх вэ? Аль ийшээ харах уу, тийшээ харах уу? Яг харалтаа яаж зогсолтоо яаж хийх үү тэр тэгээ бүх юм чинь тэгж гарч ирнэ шүү дээ. Кинонд ч өвгнээс гадна яг чи хэлээ хөдөлгөөн хараа хар заяа тийм бид тийм ээ. Ийшээ харах уу, тийшээ харах уу, яах вэ? Хаашаа харж тэр хүнтэйгээ тэр үгээ илэрхийлэх үү, үлгээгөө яри бодно шүү дээ. Чи их нарийн юу? Тийм нарийн одоо деталуудаар тэр чинь юу яаж вэ? Амьдрын шүү дээ тэр чинь. Дүр бүтээн гэдэг чинь тэгж л очно шүү дээ. Бочин шүү дээ. Тэр үгээ жээжил чаал. Тийм ээ тийм. Чи одоо тийшээ яваад яах вэ? Энтергээд тэгж ярихгүй шүү дээ. Тэр чинь сэтгэлийн цаанаасаа тэгээд тэр чинь өгөө аваа тэр алхаа гიშгэ яриа хүртэл тэр чинь тэгж байж илэрхийлэгддэг юм байл л дээ үнийг. Хүнд тэгж очдог байхгүй дээ хүн. Яг надах ч юм. Тий. Тэрнээс чэйжсэн үг зүгээр уншчих юм бол энэ ч одоо сармагчингийн ажил болно шүү дээ тийм. Тий. Мартишкин дөрүүдгээд осууд гэдэг үстэй тий. Тэгэд тоглолдог жүжигч нэг. Тий. Яг тийм байх. Чиний хэлдэг үнэн л дээ. Тэр өгөөнөөс шалтгаалж би яаж харах вэ? Би яаж алхах вэ? Би яаж сонсох вэ? Тийм ээ. Яг үнэ гэдэг чинь гарч ирж байгаа юм байна. Тий. Тэгээ одоо ингээд эргээд энэ кинондоороос ингээд харах чинь би тэгдэг байж дээ энэ тэргээд одоо яах вэ? Тэр үед залуу байсан байх нүшээ бас. Юмыг сэтгэж бодох талаараа арай жахан дутуухан байсан байж болно. Одоо бол ингэж тэгхэл байж тэгвэл арай илүү хүнд очих байсан байх шүү гэж бодох ч юм уу. Тиймэрхүү юмнууд гарна л да. Нэг хэвдээ дараамын тайзны урлагт дээр бол энэ нөхөдөө хийгээ явуулдаг шүү дээ. Тийм. Кинондор бол болдгоо. Яг наадах ч тийм. Тэр чинь яг нэг тоглоул нэг тэгэл гүцээ. Киноны хамгаа аюул тийм тийм шүү дээ чинь. Тийм. Дуулаач усууч гэлээсэн тэгдэг шүү дээ. Одоо ингээд бичлэгэнд ороо ингээд бичигдсэн одоогийн дуулаачдын юунууд чинь ингээд янз бүрийн деталуудаар ингээд баяжуулаад цэвэрлэгдээл ингээд хийж байна. Тэр үеийн бидний одоо 60 70 оны үеинд симфони оркестртэй ингээд дуусан туунууд тэгэл тэр чигээрээ яста оргиороо л шинэ хаан ороод явна шүү дээ. Яг тэргээр дунд нэг юм байхгүй. Тийм байхгүй. Тэг үнэн. Тийм. Яг л тэрийтэй адилхан байгаа юм л да. Яг наадах яг. Тийм ч тайзны урдаг уран сайхны киноны урдаг кино урдаг хоёулаа адилхан уран сайхны дүрслэлээр илэрхийлэгдэж байгаа боловч тайз дэлгэцээний тэр яхан юуны тухайн юуныхын хувьд л өөр л дээ. Өөр юм аа. Тийм үү. Зүгээр энэ кинонд тавьсан асуудал гэж чи тэр ярьлаа зүгээр өнөөдөр гээд ингээд харахад ч юм биш үү үгүй. Агаар юм бохирдлыг ишээх юм бол яри тийм ээ. Энэ говийн хоньнуудтай холбогдуулаад тийм ээ. Тэр Азийн одоо Токио ч юм уу Шанхай энэ төрлийн том орн хотууд тийм ээ. Европын тэр хотууд энэ чинь бол хот утаагаа дийлхэ байлаа гэж эхэлж байсан үе л дээ тэр. Ямар сайн дээр Токиогийн гудамжинд ингээд эрүүл агаарын аппарат тавьчихсан. Хүмүүнг хийгээд очиод маск хийгээд яхан амьсгалж байгаа тавьчихдаг энэ ясан байгаа юм. Тэгш олон улсын эдийн шинжилгээний хурал дээр өөр тийм асуудлыг хүнд тавьсан байгаа шүү дээ. Тэгээд кадруудыг бүрүүлэн үзжүүд ярьж тэгээд кадруудыг олсон юм. Тэр ямар киноноос авсан юм гэхээр би
Германы киночдын хийсэн нэг тийм баримт кино байсан. Тэр үеийн одоо дэлхийн юуны хүрээлэн байгаа орчны зовлонгийн тухай хийсэн. Тэндээс авсан кино гадрууд байхгүй. Тэгээ манай кинонд би их санаж байгаа та юунд ордог. Нэг олон улсын эрдэмтдийн хурал болдог шүү дээ. Тийм ээ. Тэрэн дээр энийг чинь босгож яриад Монголд юм байна, тэнд юм байна, энд юм байна тийм ээ. Тэгээ тэр кадруудыг үзүүлээд ингэдэг юу байгаа юм л да. Тэгээ тэрийг бол манай үзэгчид тэр одоо дөнгөж гарсан дор 40 хэдэн жилийн өмнө үзчихэж гисэн гайхал байсан л да. Хээ одоо ийм одоо сайхан голд ийм хортой навэж цутгаад ингээд голыг хордуулж байгаа юм байна штэ. Еврооч бүр өнгөрч байгаа юм байна. Амьдрах хэцүү болж байгаа юм байна. Энтэйг нэг эрэйн мөрөнд үйлдвэрлэлийн хаягдлыг усыг хайж байгаа гисгийн тухай том кадр бий л дээ. Тийм ээ. Японы тэр юу байна тийм ээ. Тэгээд тэр нөгөө мото хята хийчихсэн баахан ожуул болцсон. Тэгээ хуурайшаад. Тийм ээ. Энийг чинь гөө ингэх гэж ял. Хотоо тэр тийм л болчиход байна. Тийм. Одоо энэ хортой нөхцөлд одоо бид шиг л ирсэн иргэд одоо Улаанбаатарын утаа яана. Тийм шүү дээ үгүй. Тийм ч одоо тэр захаас аваад байж. Жилийн жилд яриад байгаа мөнгө төгөн өсөөл байгаа мөртөө утаа нь ихсэл байгаа. Ихсэл байна шүү дээ одоо чинь. Тэгээд энд чинь бол одоо бас бодох юм байгаад байгаа. Би бодоод байдгийг. Одоо ингээд сая л хэлж ялээ л дээ. Энэ Улаанбаатарын утаа хортой утааны 40% ингэж нэг том хувь хэлж байна. Машины утаа байна гэж. Тэгээд дизель машиныг болёо тэр гэл. Одоо баруун Европын орнууд чинь бид юу гаргачаал хэдэн онц хэлээ одоо дизель тэрийг юунд явуулахгүй үйлдвэрлэхэ болно. Тийм ээ. Бензиний дараа болъё гэж байна тийм ээ. Манайхан бол тийм ярихгүй шүү дээ. Би тэрийг гайхаад байна. Тэгээд тэр байтугай ингэж замын цагта ингэ байж байхад хажуугаар нь өстө бараг нэг хэсэг ингэ хаа заахад цагдаа харагдахгүй болтол хар утаа хайж чадах явж байгаа машин байгаа юм. Тэгээ цагдаа яахчгүй шүү дээ. Үгүй яах гэж цагдаа зогсож байгаа. Энд чинь хүний хариуцлага юм бид. Тийм ээ. Энэ мэтэр жоохноор лахихгүй зүгээр нэг сайхан яриад лозгонол за тэг яа энтергээд байхад зэрэг чинь утаа чинь багасахгүй мэн гэж бодод би зүгээр одоо амьдралуу орж ил ярьж юм л да. Чухам чамд яаж бодог гэдгийг мэдгүй. Тэ. Одоо яриагаар лоозонгоор одоо энэ үйл бүтэхгүй шүү дээ. Тэгээ хүн бүхний хүчин зүтгэл энд бас хэрэгтэй шүү дээ. Энэ ч хүн бүхний хүчин зүтгэл хэрэгтэй. Одоо бид нар ингээд хог новчоо эдсэн чихрийн цаасыг гудамжинд нэгэ хаяад байгаль орчин бохирдуудаад байна гэдэг чинь. Гэхдээ бид нар одоо ямар орчинд амьдрээд ямар орчинд одоо юу яагаад байна гэдэгтээ тэгэл энэ одоо гудамжинд бие засчил байдаг ингээд юу яаж энэ чи байгаль орчин эргэн тойрон чи хүн төрлөختийн эний төлөө одоо бүр зөв аюул дайн зарлж байна шүү дээ одоо. Ер нь тийм хэмжээнд төрчээд байхад бид одоо бас одоо бодох цаг ер нь одоо их оройтч биш шүү бид нар их оройтч байна. Тохоос гадна чи их чухал үг хэллээ. Хүн бүхэн одоо чи өөрөө амьдарч байгаа орчноо өөрөө цэвэрхэн байлгахын төлөө хүн бодох ёстой шүү тийм бид. Тий. Тэг сав байж байгаа тажууд навчаад хогоо шидчих байгаа шүү. Тий. Тэг ирээд нохой ухаад өнөөх нь задраад. Тий. Хотод газар сайгүй тийм биш. Манай байшин гаж тийм ээ. Манай байшин гаж тийм л байна үгүй тийм ээ. Тэр энтердээ чинь хүртэл одоо хүн бодох юмуд их байна л да үгүй тийм ээ. Одоо би бодод ингээд энэ нохойтой ус зүйлүүд их болж ил дээ. Тэгээ нохоогоо хөдөлж явж байгаа л дуртай газар наваачаал баалгач яваад гэж. Тийм ээ. Тэгээ энэ юунтай орнуудын ингээ харгач нь бол нохоо хөдөлд ячаад тэгэнгүүтээ бэлэтээ өөрөө тийм ээ. Тэгээд уутан тэгээд баяа яваад гэж байгаа шүү тийм. Гэтэл чинь одоо орчноо болгож байгаа үед. Энэ метимийг хүртэл хүн бодмоор байна уу? Яг үн. Тэшээ тэр зүгээр хүнийг шүүмжилдэг гэж хэлэх юм бол зүгээр эндээс л бид нар чинь өөрсдийн амьдрах цэвэр орчин буй болох уу би бодож байна. Яг үн. Тий. Тэрнээс байгаль орчны яамны хийдэг ажиллаа. Энэ юмнуудын байгаль хамгаалагчдын хийдэг ажиллаа гэж хайж болохгүй шүү дээ. Тийм ээ. Яг үн. Тэр одоо хүний ухамсартай холбоотой юу? Энд чинь хүн бүхний хүчин зүтгэл хэрэгтэй. Ер нь одоо хүн бүхэн одоо ер нь явж байгаа газараа одоо хайрлж хамгаалах нэг цэцгэн тэр битэл одоо бүр зарим одоо улсууд ярьдаг шүү дээ. Цэцгэн дундуур тууч гарахаас тойрч гүйдэг. Тойрч гүйдэг. Тэрнээс биш цэцгэн дундуур зам гарааг байхад тойрч гүйдэг. Энтергээ тэгээ яриад байдیں۔ Тэр чи үнийг шүү дээ. Тэр чи одоо тэгэхгүй бол миний би ямар энийг тарьдаг биш энэ би усалдаг биш гэж өөрөөсөө холдуулж болохгүй шүү дээ. Чи миний юм. Улсын юм гэдэг чинь миний юм. Улсын юм би амьсгалж байгаа. Тийм бид. Миний юм гэдэг чинь улсын юм гэдэг. Дандаа тийм сэтгэлгээгээр ер нь одоо юу яагаад хахад дээр үед чинь одоо
ярьдаг байлээ шүү дээ. Одоо тэр өмч хөрөнгө нүдний цэцгээ юм тайрлын хамгаалын энтергээл тэгээд тэгдэгс юун тэр буруу байгаа юм. Чоосон чинь биш шүү. Энэ чинь юун буруу юм. Энэ чинь амьдралд одоо яг ер нь одоо биш хүний амьдралд хэрэгцээтэй үнийн юмыг л ярьж ирсэн биш үү? Үнийн шүү дээ. Шаардлага гарч иж байгаа юм чинь төчөөгөө тийм ээ. Би одоо энэ кинонд сайн санаж байна л нөгөө шаамрын химсхний станц гэж байсан шүү тийм ээ. Тийм. Санаж байгаа энэ хон шагдар гэж их сайхан юм байлаа. Шагдар ба тийм. Тийм шагдар. Бат биш төрийн шагнал. Төрийн шагнал тийм. Тэр чинь Монгол данхуудаа яавлаг ургуулж тэргээрээ төрийн шагнал авсан. Тэгээд тэр химсхний станцыг бий болгосон. Тэнд бид нар очлог өгөө. Тэгээд шагдар орноо дэржсэн байхгүй. Гэхдээ миний хөө энэ яавлаг чинь яах вэ ингээд одоо ингээ хаагаад болж ихтэйхэн сайхан их олон цагаан цэцэг урагчсан моднууд яав тийм ээ. Ямар говийн шагдаргаа байдаг гэсэн чинь тэр шагдаргаа чинь тэр шаамрын ерөөсөө бас нэг тийм юу чгүй хэлсэн газар тэрийг байгуулсан байлээ шүү дээ. Тэгээд үгүй миний хөө энэ байна шүү дээ. Нэгдүгээрт бол сайхан харагдаж байна. Хоёрдугаар тэний явлаг бол одоо яг тэгээд цаашаа ингээд үйлдвэрлэл амдрууд хэрэгтэй. Хамгийн гол юм эн чинь бидний амьдарч байгаа орчны агаар энийг чинь одоо эдгээр чинь сайхан болгож байгаа юм шиг шагдар ари үсгэж байгаа, зөөлрүүлж байгаа тийм. Тэгж хэлжсэн. Тийм. Тэгээ зэрэг шагдаргууд бол тийм бодол байсан байх тийм ээ. Зөвхөн явлаг ургуулад худалдаан даргыг гэж бодоогүй тийм ээ. Орчныг ийм болгоё гэж тийм ээ. Агуу санаа шүү дээ. Тийм. Тэгээ бидний энэ яриа яагаад ингэж халиадлын байгаль орчин эдгэргээ яриа хөвгдөд би гарч байгаа киноны утга санаа илэрхийлэгдэж байгаа санаа маань ийм учраас бид тэр одоо ингээл байгаль орчин гэж яриад байна дээ. Үгүй тийм л дээ. Одоо тэр чинь өөр арга байхгүй. Өнөөдөр үнэхээр манай кинонд тавьсан асуудал маань бол хүн бүхний сэтгэлийг зовоож байгаа, хүн бүхний анхаарлыг татаж байгаа тийм асуудал болцсон байна гэж бодоод байгаа үгүй юу? Тийм ээ. Тийм учраас чи үед ингэж киноноос хальж яриад байгаа шүү. Тийм. Ер нь би бод тийм ээ киног бол зүгээр нэг үзүүлээд энийг илгээд юм уу ойлуулад гаргачихын төлөө бид нар кино хийдэггүй шүү дээ. Тийм ээ. Киног бол үзэгчдэд юм бодуулахын төлөө тийм ээ хийдэг шүү дээ. Тэгэхээр зэрэг энэ маань бол ингэж л бодож л бидний мөтөөсөн одоо киноны маань дүн бол үзэгчд тэгж хүрэх ёстой л би бодож байна л да. Тийм. Өнөөдөр одоо манай үзэгчид маань энэ цэнхэр дэлгэцээр энэ говийн нүдэн энэ кино одоогоос 44 жилийн өмнө гарсан энэ кино бас тодорхой хэмжээгээр энэ байгаль орчны хамгаалын энийгээ сэргээ барья гэсэн тийм сэдвийг бас сануулж байсан байшгүй гэж үзэл бид нар иргэн тойрныгаа эргэж бодох байх л да. Энд бодох бол би бодох байх гэж бодож байна. Бодно л да. Энэ дээр бодох байх л да. Энд одоо нэрэл бид нар одоо бас ингэж одоо энэ манайхан чинь бас дэвшилтэй сайхан талууд бас байна л да. Мод их тарж байна. Манайхан энэ их сайхан байна. Тэгээ одоо Джеймсний моднууд их чацарга энэ баруун аймагуд энэ аймаг хүн одоо энэ чацарга их тарьдаг болж штэ. Тэр чинь одоо байгаль орчныг сайхан болгоно, хүний эрүүл мэндэ тэгэл шар доктор энтергээд нэр энтерч өгсөн байж байгаа шүү тийм үү. Энд ч одоо тэгээд сайхан ч хүн өсгөн одоо тойрнуулахад хүүхэд багчуудыг тойрнуулахад одоо цэвэр бүтээгдэхүүн ундалж идэж уулгахт нь бас хэрэгтэй юм одоо бид нэрэн байхгүй тийм юм уу. Өнөөдөр чинь харин чи сая ярьлаа нөгөө ерөнхийлөгчийн гаргасан саналын юугаар мод тарихад өргөж байгаа шүү дээ. Тийм. Тэгэхээр одоо яг үний юм аа. Одоо бол энэ хашаамдаан өөрийнхөө орчинд энэ төр усуудыг модыг тарьдаг болсон байна. Тийм ээ. Тэр бол бас л нэг л хүний ухаан зөр өөрчлөгдөж байгаа нэг юм байна. Тийм л юм байна гэж байна. Тийм одоо бас сайхан юм санаачлаад одоо хотын иргэн тойрон одоо сонгон хайрхан энэ захын хороолууд ч одоо айл үчи мод тариад битүү шугуй болгоцсон. Тэгээд тэндээ чацарганы модлог энэ одоо нохон хөвшүүлэг энэ одоо ингээ мойл энтергээ янз бүрийн ногоо энтер тарьчихсан тэнийгээ хурааж яваад өр хүүхдээ өгдөг зэдэг уулзууд нь тэрнээс нь бас салаад суулгадаг энтергээд сайхан юмнууд нь телевизээр их явуулаад байлээ дээ. Тэгээ энэс чи санаа аваад манайх бас одоо их сайхан болж байна л дээ. Зөвлөдөө сайхан байна бас ард түмэн бас дандаа юм хийхгүй байгаад бидний шүүмжлээд байгаа юм биш үү дээ бас хийж байгаа их сайхан юмнууд санаачиж хийж байгаа олон сайхан юмнууд бас байгаад л одоо бас талархалтай хандж байна. Энийг газар аваад улам одоо ингэж
өчөөд байгаа нь их сайхан байгаа юм байна. Тийм. Нэг хүн тарьдаг байсан бол 2 хүн 3 хүн 4 хүн гэж зөв. Тийм ээ. Тэр байтугай энэ мод юу тарьж байгаа сууч нь бүр тийм нөхөрлөл байгуулсан байх нь шүү. Тийм сая хэлдэг шиг тийм ээ. Телевизээр орчин лээ. Тэр бол мод энтэйсээ тэгээд энийг тэгээд тийм ажиг хаундагод нөгөө сайш нөгөөд ингээд яваа. Энэ чинь бол одоо яахын аргагүй амьдрах орчноо бүрдүүлэхэд бол том сэтгэлгээний өөрчлөлт явагдаж байгаа юм байна л гэж бодоод байгаа шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр 40 хэдэн жилийн өмнө бол чи бид нар бол бас дэмий хөдөлгөөлөөгүй юм байна тийм ээ. Тийм ээ. Тэгээс яг өнөө зөв санаж явуул тэгээд юм одоо тодорхой хэмжээгээр бүтдэм байл л да. Сайхан байна. Өнөөдөр тэгээд үзэгч сонсогчтойгоо одоо ингээд бас цэнхэр дэлгэцээр уулзаад өөрсдийнхөө бүтээсэн уран бүтээлийг хүн арзтай бас үзүүлж харуулаад санаа ахуулж байгаад найруулсан одоо зохиол найруулгыг бичсэн зохиолчдоо бас талархаж байгаагаа энэ ялданд илэрхийлье. Одоо бурхны орондоо цаацсан сайхан авьяастай уран бүтээлчдээр бурхны орноос бас харж байгаа хийсэн бүтээсэн уран бүтээл маань хүн ардынхаа сэтгэл санаанд бас хоногшин үлдэж цаг ямагт өгөөж өгч байх тийм өрөөшгтэй цаг бас бидэнд байгаа гэдэгт бидний итгэл төгс байд юм шүү. Энэ бол чухал юм байгаамаа өөр хүн одоо өөрийнхөө хийж байгаа уран бүтээлд ингэж хандан гэдэг бол нэг сайхан юм шүү дээ. Тийм учраас бол баярлалаа. За ингэж амжилт хүсье уран бүтээлийн амжилт хүсье. За. Олон сайхан киногаар ард түмэн баярлуулаарай. Хатан Баатар энэ төргээд олон сайхан кино байна дөө. Манай жигцүнгийн олон сайхан уран сайхны кинонуудыг манай үзэгчид одоо бас үздэг байх. Энэ хүн одоо Монгол улсын ардын жижигчин олон сайхан кино бүтээл одоо хийж бас залуу үеийнхнийхээ өсгөж хүмүүжүүлэхэд бас хүтэн зүтгэж байгаа. Сургууль соёл багшилдаг. Зүйтэй энийгээ сайхан үргэлжлүүлээд улам ихийг хийж үтээх амралт хямрыг өрөөй дөө. За баярлалаа. Би байна штэ. Одоо нэг кино хийгээд уран сайхны кино. Тэгээд чамайг өргөл толох. Өрөөрэй. Амлалаа шүү. За амлалаа. За баярлалаа. Уран бүтээлийн амжилт хүсье юм. За ингээд манай нэвтрүүлэг өндөрлөх гэж байна. Та бүхнийг духлан сууж Говийн нүдэн киног таалан сойрох нү хэмээн хүсэж байна. Баярлалаа.